ярдж ирсэн энэ хуулийн төслийг бол үсл баримтли хурээ дэмжиж байгаа. Ер нь энэ зөрчлийн тухай хууль бол харицсангүй шин анх энэ хуулийг боловсруулахдаа тухай үеийн төгэлдөр үйл шилж зөрчлийг зохицуулж байсан хуулиудах тургуулийн хэмжээг одоо нэгж нэгжээр илэрхийлэл нэгтсэн нэмэгдүүлсэн өсгсөн зарим одоо өнөчлөх зохицуултыг хийсэн байж болохоор ийм хэлцүүлгийн үед бол тухай би дээр яргэдэж байса л да. Олон тустай хуйлаар зохицуулж ийм харилцаг нэгд хэд нэг хуйлаар зохицуулах ийм шийдвэр гаргаж ийсэн. Энэ хуйлыг гаргаснаар ямар үр дээгээр бий болох вэ гэдгийг төдийлөн сайн тооцж үзэгүү байж мэдх ийм зүйл дэ яг л ингэж хэлж байгаа хөөр энэ ч бодит амьдрал дээр ийм зүйлүү тохиолдсон. Тугайлхаан бол энэ хуулийг шигүүр одоо 2015 онд батлсан хууль шүү дээ. Тэгэл энэ 15 онд батлагдаад хэрэгжилтийг 16 оноос хэрэгжүүлэхээр зохиосон боловч 16 оны 8 сард чиг санаад байна. Шинэ засгийн газар энд дахиад одоо бэлтгэлийн хангуулх хэрэгтэй байна гэж үзээд 17 оны 7 сарын 1-ээс энэ хуулийг хэрэгжүүлэхээр ийм шийдвэр их урал гаргаж исэн санагдж байна. Тэгээ энэ 4 жилийн хугацаанд энэ хуулийн хэрэгжилт одоо ямархон хэмжээнд яваа гэдгээ ингээд үзэх юм бол энэ танилцуулга судалгаан дээрээс үзэхэд эрээсэл нийтээ бол 5391 1242 зөрчил шийддэг л оногдуулсан. За үүний энэ зөрчлүүдийн 90% гнь бол цаг даагийн байгуулга хариуцсан. За үүний 92.4% нь бол хэрвээсэл замын хөдөлгөөнтэй холбоотой ийм зөрчилдөл хариуцлага тооцсон байна. Цайжлах юм бол оногдуулсан торгуулийн 45% гыгн төрж төлж барагдуулсан, цаа 55% гыгн бол да барагдуулаагүй шттэ. Саяхан Улсын хурлын шийдвэр гаргаад энэ зөрчлүүд төлөөгөө алсуудыг одоо хөнгөлөх ийм шийдвэр хүртэл гаргалаа штт гэтлийн зөрж зөрчлийнхөө төлвөр тооцоо хийдсэн хүмүүсүүд нь бол хохироод үлдэх ийм байдал үүсэж байгаамаа тэгэхээр би хувь санаачлагчдаас юу гэж асуух гээд нэхэрэ энийг бүхнийг тав хүн маань тодорхой судалж үзээд энийг давхар зохицуулт хийх юм да болцоо харъж үзвөө ийм зохицуулт хийх боломж үү юу хуулийн ороаны дараа тэрө хэлсэн засгийн газар энэ зөрчлийн хуулийг шилжсэн найруулгын төсөл орулж ирэх юм байна гэхээр энэ дээр бол нэлээд улс ойртээ одоо амьдрал бодитоор хэрэгжих ийм зохицуулт хийх вах гэж би хөвдөө найдаад байгаа юм л да. Тухайлх юм бол би энэ дээр нэг жишээ хэлэхэд энэ торгуулаа. Торгуулаа одоо цаг тухайд нь төлцсөн хүм байсан бол тэр торгуулыг нь тодорхойгүй нь буцааж өгдөг байх юм уу? Эсвэл цаг хугацаанд зөрчлийн торгуула төлөөгүй байх юм бол харин үндсэн торгуулийн хэмжээндээр нэмэгдүүлж торгуулоногдуулдаг байх юм уу? Ийм одоо ууйн хатан зохицуултуудыг хийх болцоо байх аагүй юу гэж би ингэж асуух гэдэг. Би зүгээр нэг жишээ санал хэлээд тэг энэ дээр одоо бодож тооцч үзэж байгаа ийм звилүүд байх аагүй юу? За баярлалаа. За сандгийн бамт цогтгошо хариулээ. А Батэрдэн гүшүүнтэй санал нэг байна. Бидний баталж байгаа хувь бас амдирал дээр хэрэгждэг байх хэвээр хэрэгж хэрэгжтэй бас зөв хэрэгжиж арт иргэдэд бас нэг талаасаа өгөөжөө өгдөг. А нөгөө талаас бас хариуцлага алдсан нөхдөд бас хариуцлага тооцч бас ухамсарлуулдаг байх хэвээр а гишүүд сар хууль санаалсан гишүүдээс бидний одоо баталсан хуулиудаар амдирал дээр бас тохиолдож байгаа алдаа бэрхшээл зөрчил дутагдталтай талыг засах за ингээдтэй бас өшөө бас сайжруулах тал дээрс анхаарсан байгаа байгаа яг саяны хэлж байгаа таны тийм үү зөрчлийн хувь батлаа торгоод байсан маш их одоо хэмжээний хөрөнгөөр одоо мөнгөөр хүмүүсийг торговдөг а гэтэл 45% нь л торгууль шитгэлээ төлж чадддаг а үлдсэн 55% төлж чадахгүй байна гэж за үүнтэй холбоотойгоор бид нар 2021 онд ардын хувьсгалын 100 жилийн ойтой холбогдуулаад бас өршөөлийг баталсан шүү дээ. А тэргээр бид н зөвчлөө торгуула төлж чадахгүй оролдод нэг удаас өршөөл үзүүлээ. 2021 оны 10 сарын 1-ээс өмнө одоо торгуулуудад торгуулагдсан торгуула төлчих юм бол 50% төлчих юм бол үлдсэн 50% чөлөөлнө гэж. А гисм өртлөөл энэ бас амжилттай хангалттай хэрэгжээгүү. Тийм болохоор зөвчлийн хуулийн дээр одоо хууль санаачин гүшүүд оруулаж байгаа санал бол торгуулаг хугацаанд нь шийтглэх гэдэг гарцаа واخгүй одоо а тодорхой үйлдэл хууль зөрчөөд торгуулах хэвчээд болсон бол тэр торгууль шитглэх хугацаанд төлөх юм бол тодорхой хөнгөлдөг. а төлөхгүй хугацаа өдөх юм бол өшөө одоо торгууль нь нэмэгддэг. ийм одоо зарчмыг хуулийн төсөлөөс оруулах гэж байгаа. ийм зарчмаар одоо явж байгаа нэг талаасаа хариуцлага бага ирээд урамшуулж хөнгөлдөг. а хариуцлагагүй ирээдээ өшөө одоо тийм хариуцлага чангаруулдаг. ийм одоо хуулийг амжилттай бодиттой хэрэгжих ийм зохицуултыг оруулах гэж байгаа өөрөлдөх юм бол нөгөө сануулгах гэдэг тийм үнэхэр одоо гарцаа واخхой хөнгөн шитгэл дээр сануулъя тархаха хөртлөхө болио гэсэн мөртөө цааталт нь бол илүү хариуцлагажуулах заалтаас орж иж байгаа гэдэг бас хэлийа. За, хуулийн хурлын гишүүн Чимтэн Хүрлэл Батар бол алга гэнэ. За, алга гэнэ. Цаа хоол санаачлагчаас хоол санаачлагч өөр асуух уу? За ологлоо. За Усны хурлын гишүүн даваач анц гэе саран гэрлээс